Английн Олдри Медиа Интернешнлийн албан ёсны эрхтэйгээр. Динэж Босс шоу нэвтрүүлэг Монголд. Би бол туйлын туя. Уйтгартай амьдралч нь өнг нэмэн химээ 12 настайдаа open mic дуулж олны танилц болж байсан тэрээр. Одоогийн байдлаар Tonot Records харьяалагдаж маш мундаг уран бүтээлүүдийг хийж яваа. Бас залуухан артист рэпер байгаа. Ингээд уянга дармаар манай нэвтрүүлэгт оролцож одооноос эхлээд Teenage Boss болохоор болсон. Бүгдээрээ хамтдаа уянга дариндаа хүрцгээе. Сэмэтгэн оо Teenage Boss нэвтрүүлгийн оролцогч уянга дарын. Одоо 15 настай. Би болохоор амбул тавуулаа. Тэгээд хоёр ихчтэй айлын баг. Гэтэ их юм бас айлах биш. Teenage Boss нэвтрүүлгийн уянга дарын ихч оюун дээр байна. За тэгээд би болохоор анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн хүүхдийн хэмжийн 6-р дамжааны оюутан. Одоо бол ер нь хоёр удаа амьдарч байгаа. Тэгээд ээж аав маань хөдөө байдаг. Тэгэд ирээ очих юм байдаг. Намаг анундар гэдэг. Соёсын уран зургийн ангийн 2-р дамжааны оюутан. Teenage Boss уянгагийн дунд хүн юм аа. Бид 3-4 настай зэрэгт. Уянга бүр ингээд миний хамгийн сайн нэг баг. Ер нь гэрийнхээ санхүүг барих болсон до маш их баяртай байна. Би яж байгаа дайлын баг болохоор ерөөсөө санхүүгээ барих надад ирэх ч олдохгүй. Тэгэхэд энэ боломжийг одоо толтолно ашиглана л гэж бодож байна да. За санхүүгээ болохоор ер нь одоо ингээд баг зөвхөн 5 жил болсон байна гуруулаа. Тэгээд ээж аавны камер оролцдгүй. Тийм тэгээ ер нь бол ингээд ярилцж байгаа. За одоо энэ сард юм авах юм байна, юм яах юм байна гэдэг гурлаа ярилцж байгаа шийддэг. Тэгтээ бас яг миний 100% шийдвэр бас байдаггүй. Тий. Тэгээ одоо ер нь дүүдэ өгнө гэхдээ нэг тийм ихтэй биш байна гэхгүй. Энэ бит хоёр цуг хамтарч ингээд бизнес эрхэлдэг болохоор ани нь одоо ер нь бол гарын мөнгө. Миний ер нь бол юг датчдаг. Одоо хэрэглээг ингээд цогцолцдаг. Тий. Тэгээд би өөрөө бас бүр зурмын мөрөг зараад тий ер нь бол зургийн захиалга махиалга авдаг. Ерөн гурал орлоготой ээж аа бас өгнө. Аа нэг юм цамсны бизнес байдаг бит гуравт. За тэгээд одоо буддаг, зурдаг ном гэд номын нэг бизнес ага. Тэгээд уянгагийн өөрийнх нь орлого гэд бит гурын ер нь сахуу тэгж бүтдэг. Тэгээд тэнийж босч өгсөн мөнгө юм нэг зорилготой нэвтрүүлэгэстэй тий. Тим чин тэгээд мөнгөө нэг хамаагүй одоо үрж цацал би ястаа боосно гэсэн шиг. Тихгүй би л. Тэгээд би гэрийнхэн санхүүгийн босс болж байгаа даа маш их баяртай байна. Тэгээд санхүүгийн базаж маш сайн мөнгө хэмнэн гэдэгт би үнэхээр их ихтэй байна. Надад амжилт хүсээрэй. Teenage Boss-ийн оролцогч уянга дарынд ирсэн байна. За ингээ та бүхний харж байгаачлын хөрхөн гурван цэцгэн дунд сууж байна. За тий та гурав цуг амьдэрдэгсэн тий. Аав ээж нь хөдөө яваад ирээд очиад яваад идэгсэн тий. За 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 ямар та чинчээ та гурын одоо энэ сарын санхүү төсөв 5 сая төгрөгийг төсвөлөд аваад ирсэн байгаа. Манай уянга дарь ч одоо хэдтэй вэ? 15 та штэ. Уянга дартайгаа би ойрхон одоо мэдээч дуучин тэгээ бид нар ч тоонт дээр байнга тааралтан тий. Тоонт рекордсын уран мэтэлч болоод 2 жил болсон байна. Хамгийн анхны эмгтэй гişүүн тэгээд бас хамгийн бяцхан гişүүн гэж явдаг. Уянгатар өөрөө шүлгээ бичдэг үү? Ер нь л одоо тэр нөө бие бол туйлын туя гэдэг шүлгээ хэм бичсэн. А тэр үед бол би өөрөө бичээгүй. Манай нэг зундуу гээд ах биччихсэн. Дутуу тийм. Аа. Тэ одоо бол өөрөө оролдож байгаа тийм шүлгээ бичих. Оролдож шүү. Фристайл бол явчихно. Аа. Дист тандар гэлээ чи тэр нэг юм яриад. Аа. За за за. Дист дисант. Аа. Аялтай юм. Дарын дунуудаас бодоолгоо юм. Ажлаалагаа шүү. Десантах тандрах хоёрт юу хэлчихвэл би амар шуул гэж хэлээ та. За ингээд энэ сарын төсөв болсон 5 сая төгрөгийг уянга дарьдаа шилжүүлье. За. Нөгөө ийм үү гэж. Эсвэл харита. За гоё ярцаарай. Мөнхтөө өмшөн гэж. За энэ ч болонгод бэлнээр 2 сая төгрөг байгаа. Энэ ч энэ виза картанд 3 сая төгрөг. Ээ. За тэгтээ энийг ухаантай ашиглах хэрэгтэй. Би ухаантай гэдгийг харуулах хэрэгтэй.
пянз тоглуулагч авна гэж бодож байгаа. Бид гур бүр пянз тоглуулагч авна гэдэл дээрээс хош ярьсан байсан ч гэсэн ерөөсө авахдахгүйсэн хэвгүй юу. Тэгээд тийм нөхцөлөнд тарахгүй тэгээл яг нэвтрүүлэхээр дамжуулаад авъя гэж бодоод. Чих амар да үдээс хойш толгасар да оржоо зурагт тангар да иедэрч би орносоо боссонгүй өчигдөр хэтрүүлж ярьча маг болж ягсан дайсан би дотуусан. Би ерөн судалсан чинь 1-2 сая. Тэгэхээр 2 саяас дээшээ явдсан байл. Үлдээдээ. Энэ хоёрт мөнгөхгүй байж байгаа л үлдээндээ л гэж бодчих. Мөнгөтэй хэдий чиний зүв харьцсан цааштай амьдралтай ч гэсэн төдий чиний зүв харьцсан гэсэн үг. Тэгээ бас чанга сонсдог маш олон хүүхдүүд үзэж байгаа. Тэр бүхэнд яг ингээд мөнгөтэй зүв харьцаж гой зүв инфлюенсер хийгээрэй гэж чинь чамаг та амжилт хүсч 90 жий. За баярлаа. За миний зүгээс бол ийм амжилт хүсч чинь та хоёрын зүгээс итгэж байна итгэж байна. Итгэл идвэл амарчгүй шүү дээ. Ер нь бүх л үед итгэдэг дүү дээ. Одоо ч ихсэ итгэж байна. Оюунтаар маань одоо өрөө рүүгээ ороод гэрээ хаан төсөв санхүүг ерөнхийдөө юмнуудын үнийг гайгүй мэдээд авах шиг байна. Тэ? Би л нүуний гэрээ хаан нөгөө хэрэгжилж байгаа юмнуудыг авдаг болохоор. Вау. Тийм үү. Ямар бант юм те. То бараг үнсгэлч нь юм биш те? Тийм тийм үнсгэл. За түүлд чи өрөө рүүгээ ороод энэ сарынхаа төсвийг гаргачих. За одоо шууд уу? Тий, одоо шууд. Тэг энэ чинь айгүй олон асуудал яригдчих юм ерөнхийдөө. Энэ хоёр жага тим юм, ийм юм гэдэг айгүй их нэгж байгаа юм байна. Би тэрийг чиний араас аваад орё зэ юу. За чиний би зүг хийчмээр хаа. Угаас өөр орлого олж байгаа. Тэгээ тэр мөнгнөөс нь бас өөрт нь үгэн. Тэгмээс ин карманы мөнгө айгүй амар зүг зөхөстэй ашигладаг байхгүй юм. Тэгээ дараа сард нь ч гэсэн хэрвээ илүү тотом дүрээг байх юм бол байж л идэг. Тэгээ ер нь бол авир амар төлөвлөдөг. Тэнийж бас бол болоход би бол ингээд дүүгээ эргэлзэхгүй ингээд бодож байна. За тэгээ харин нэг асуудал нь гэх юм бол би өөрөө ингээд зарцуулдаг байсан давуу их хэдэлдэг байсан юмнууд маань хасагдах нь л гэж бодож байна да. Одоо энэ сард нөгөө ерөнхийн нөгөө төсөв дээр одоо нэмэгдэх тийм шаардлагатай мөнгө юу вэ? Бэн бэн. Үзгийнхаа сургалтанд явмаар байна. За. Тэр чи 180,000 гэлээ. Тий. Аха. 180. Тэгээд төрсөн өдөр болно тэнийг. Тэгээд Анука Волюли секцээ сонгуулъя гэж юм. Хэний төрсөн өдөр вэ? Анука төрсөн өдөр. Оо. Тэгээд тэрэнд хэдий төсвлөөх вэ? Аа гайгүй гайгүй нэг бэл байхад болно уу? Ээ, үрхэд бас муугүй. Айгүй өрөлттэй хастай. Айгүй дээ нэг бэл байхад болчих шиг. Даан тийм дотор бэлэн байна. Гой цэцэг жимс юм байхгүй юу? Байхгүй байхгүй. Би найр жимстэй тэлдэхгүй. Оо тийм үү? Эндээж юм төлөхгүй юм уу? Гэтэ ядаж 200 ка төсвлөөсөн дээр хэлвүү. Тэр ер нь ал гэрте бит 3 ер нь ер нь төсөв өдрөд тэмдэглэх туртай. Гоолхна тий. Мөнгө өдрө болгон тоолох хэрэгтэй. Тэгвэл энэ одоо гэрте үлдээчүүл энэ хоёр хийж байна шүү дээ. Нууцаар аваад ивэл явах юм. Тэрийг бас сайн хянах хэрэгтэй. Одоо ингээл авчихад хинч мэдэхгүй шүү дээ. Тэр ч уян дарын клип хэр чи баг 5 саягийн төсөв ч юм уу тэр ч ихтэй явах юм шүү. Тэ шүү. Тэ үс амур хувц нэгсгээ. Үгүй хамгийн гол нь ингээд яг тэднийг ингээд бит хоёр хийдэг хгүй. Уянгад яг ингээд тохирсон юм нь ер нь ингээд өөр хүнээр бодуулахаар ингээд нэг сүн мэддэг шүү дээ. Ер нь тэгээд өөртөө ээждэг болохоор яг тэрэнд ашиглагдах юм л авах гэж бодчих. Хувц нэр. Хувц нэр ер нь босцсон байгаа. Ер нь бэлтдсэн. Тий. Зарим аксессуар эдэр тагж нэмж авч магадгүй л гэж бодчих. Тэрнээс л гай. Оо тэгвэл энэ сард чинь нэлээд төсөвтэй сар болох юм тий. Оо. За зөв би ингээ уянга давлаа ороо та хоёрын бас шаардлагатайгаа санхүүнүүдийг хэлий. За. Клипийн сайлэрээ бас. Клипийн сайлээ тий. За бид хоёрт төсөв хоол яах вэ гэж. Хоол бол болноо тий. Болно. Ээж авах явуулдаг болохоор. Ээж авах явуулчихгүй тий. Ер нь бол маш омглон зан төрж байна. Маш омгшиж байна. Тэгээд гэр хам санхүүгийн босс болж байгаа гэдэг би үнэхээр баяртай байна. За орчих уу яа дараа? Ороор. За. Энэ сандлыг аваад сууч. За. За төсвөө бодоол энэ. Бодоол энэ тийм бичээл яч. За. За одоо ойлээ шүү тийм ээ. Энэ дэр таага бодорой за. За. Энэ дэр хоёулаа. За байрны төлбөр түрээс зээл. Түрээс.
Аха. За цахилгаан, ус дулаан, сөөх, гар утасны төлбөр, кабель, интернет үйлчилгээ, ахуй хэрэглээ, төл шатахуун ингээл ингээл явж штэ хайла. Хоёр ихчтэй чи ярилцсан чинь ерөнхийдөө бол энэ сард бас найзынхаа төр зүүдэр байгаа гэж чинь. Тэгээ чиний клипний зураг авалтанд нөгөө ус, нүүр, мейкап бид чи өөрсдөө мөнгө гаргадаг шв. Тэгээл яг хувь сунар манар гээл бас жоох мөнгө төрөө орхол юм шиг. Хээрээ тийм тий. Яна пинц бараг худлаа юм бол. Тэгэхээр ингээл толгоо өвдөх асуудал хайгүй их шв. Ер нь бол ингээл гэрээ санхүүг яг нэг сарын хугацаанд барьна гэдэг чинь. Асар хариуцлах шв. Нөө эцгийн эцээхгүй туглын тураахгүй бүх асуудлыг яг чи шийтгэхгүй л болохгүй шв. Яна. За зүгээрээ би чаднаа. Би чаднаа. Зад би ингээ бичиж явах юм уу? Тэгнь. А за одоо ойлё жишээ. За түрээс бол хэд үү? Анаа түрээс хэдүүлээ? Хэдүүлээ? 2-3 сараар нь хөтөн төлчдөг л. Анаа. Анаа. Ямарч багц байхгүй юм чамд бүр? Ааха. Анаа. За тэгвэл цахилгаан, ус дулаан. За цахилгаан дээр бол нэг 22,000-аас 25,000. 25,000. Цахилгаан уу? Сарын уу? За ус. Ус нь болохоор бас ижлэхэн 20,000-аас 25,000-аас 30,000 байна. Түл дулаан. Одоо эн чинь өвөл болохоор дулаан бол айгүй их хэрэгжилж байгаа шүү дээ. Энэ олон өрөвч ингээд халаахын тулд тийм үү? Ус дулаан чи цуг биш лүү? Төлбөр нь бол цуг. Гэхдээ тус тустай л гарна л даа. За түл шатхын түл шатхныг бол хасхын зүйтэй гэж би бодчих. Тийм үү? Машин шин байхгүй шүү дээ. Бит гурвт тийм. Таксины мөнгө олгох юм уу? Тийм шүү. Тийм байх. Баян такси дээр шүү дээ. Тийм. Хоёр ихч нь автобус нь суугаа. Нөхцөл байдлаас ашиглах. Тийм. Тэгэхээр чи автобус, таксиныхаа мөнгийг хоёроо төсвөлөх юм байна. Мах. Мах яаж авлаа? А мах би имээ үгс авд шүү. Тийм үү? Зашгүй дээ. Тэгвэл мах чи аягүй их мөнгө явуулд шүү. Тийм. Тэмхтэй. Тэг мах амир үнтэй шүү дээ ингээ. Бас 5-5 сая төгрөг байгаа юм чи. Пенза авахгүй л хичээх гэл үзэхгүй дээ пенс тоглуулагчаа тий. Пенс тоглуулагч бол танаа интернет амир зохох юм байна юм. Аа. Тий. Гоё юм арт. Тэр махыг болохоор имээгүүд тагчилхээс. Тэг нөгөө хөдөөнөөс явуулж байгаа болохоор тэр таксиныхын мөнгийг бас бодох юм шүү. Хаанаас ирэхлээ мах нь? Дорно говь. Хөөх дорно говьч хоош. Тэгэхээр замын унаа тавихаар нэг доор ийж 30k авахлах та. Битх удаар дээ. 50 юм уу? Өөр чи унаанд тавьж байгаа юм чинь тэгэж 30-аас 50-ийн хооронд хэлбэлцэх баха. Аль хэрэг мах ирэх юм бэл? Нэг хайрцаг ийм мах ирэх нэх. А тэгвэл 30,000, 40,000 зэнг бол байгаа. Тэг бас би нэг үнгүй ирүүлэх арга байна л та. За. Танд гүндэ зайх. Нүгний дорногоос нөгөө нэг манай хамаатан зүүн доктор уйддаг байхгүй юу? Тэр үед нь бас цагтчих болно гэж би бодчих. Тэгэл мөнгө юм нэх. Аа. Болно штэ хаа энэ 30-40k чиглэл юм биш үү? Өөр хэмнэх боломжтой юу вэ? Танаа том ихчийн нэг найзынхын төрс өдр болж байгаа. Дунд ихчийн ч төрс өдр юм биш штэ. Тийм биш. Тэр чи чин дунд ихчтэй бэлгэн бэлэг авч өг төсөө гаргаа штэ. Юу? Надад нэг санаа. Дунд ихчийнхэн төрс өдрийн бэлгийг нөгөө нэг дараа нь од өгчт юм уу гэж бодлоо. Дараа нь. Тийм. Хэл ялгаа үлийн төсөө гаргаа штэ. Танаа гэрээс л гарч. За. Тэгээ одоо бодно доо. Их чигээ баярлуусан дээрээ. Яг энэ сэтгэл чинь ингээл 10k гарч байгаа юм ингээд гоё юм аваад хүм. Тин тий? Тий. Миний сэтгэл зүрх ард нь байгаа шүү. Гоё бэлэн авч үлээлгээл. Тий? Аа. Тий. Клипнийхаа гээд ингээд чи заавал тэр зайшгүй төлөх юмнуудаа сайн бодож гаргаараа уянга. За. Ухаантайгаараа. За баяртай би явлаа. Одоо ингээд хараад тэгээд бодсон чи юу нь бол зөндөө олон бодох шаардлагатай юмнууд байдаг юм байна. Тэгээд одоо энийг сайн бодох хэрэгтэй юм шиг байна. Амархан л гэж бодчихсон шүү дээ. Би хэцүү гэж бодоагүй. Заас тий би чадна. Би хим блэ?
нэрэл мөнгө зарцуулж үрэх амархан л та. Гэхдээ өрхийн зардлаа зөв хуваарлах төсөвлөх бол амаргүй ажил шүү уянга минь. Энэ дэлгэлтийг тэнэж боосын оролцогчд маань бичлэн мэдэрч, гэр бүлийнхнийг ямар ачаа үүрч явдгийг зах цухаас нь ойлгож яваа юм. Ерөнхийвэн тэтгэгч Мах Имхэс хувьцаат компани. Ерөнхийвэн тэтгэгч Магнезиум 400 B комплекс. Таны алдагдсан эрч хүчийг нөхнө. Эвент тэтгэгч M-Mart. Дугаарын эвент тэтгэгч Label Brand. За ингээд уянга маань ямар та жин сарынхаа төсвийг гаргасан байх. Одоо ямар төсөв гаргасан бол яаж тоор бодож гин. Гайгүй хаа утсан юм чинь гэж бодсон юм чинь. Утсан юм чи гайгүй төсөв гаргасан байх гэж бодож юм уу? Аа. Өөний мэжиг биш. Өөг нэм хүн биш тий. Яа, цөөх мөхт. Зя. За. Төсөв сонсохдоо билнэв. Тэ билнэв. За. Зя. Миний бол гаргасан төсөв энэ энэ зоё. Баримдэр ус 200 тэгээд. Би зөвлсөн зөв. Зөв. Цахилгаан дээр 23,000 ус дулаан 50,000. За. За ёо. Би ер нь аав ээжээсээ биш, хоёр ихчээсээ их айдаг хүн л дээ. Тий. Хоёр ихчтэй зэгнуулахаас айдаг гэх юм уу? Сөөхгүй ч юм уу. Гар утасны төлбөр 50,000. Кабел интернет үйлчилгээ 65,000. Аш 98,000. Тий. Тэвх кино төрөслөө үзсэн биш үү, бэб? Үгүй дээ. За, эрүүл мэндээр бол 50,000 заяа. Юу гэж чинь 50,000? Имлэгт үзүүлэх чинь бараглаа дээ хэд аа мэ, тэ? За, тэгэхээр одоо ингээд хэцүү үе дуусч байгаа маа. За, тэгээд дараагийн хэцүү үе нь болохоор хүнсний бүтээгдэхүүн 7 өнөх 100,000 заяа. Юу авах юм бол? За. За тэгээд энэ хоёрыг бол алгасцсан засвар үйлчлэгээ дээр энэ минь бол. Тэгээд боловсрол сургуулийн төлбөр нэмэлт төлбөр дээр нь аногчийн 200,000 байдлуудынх нь тэгээд таны 180,000 бүтгийн тэг нийлээд 380,000. Тэгээд гэр ахуйн бүтээгдэхүүн болохоор нийлээд би 150-ийг төсөөлсөн маань. Ангичлуулагч тэгээд би энэ сав дээр дууссан болохоор. Тэгээд гадуур хооллолт entertainment дээр болохоор би 7,000 доллар чам. Тий. Аа. Би боосон шьт. За. За тэгээд бэлэг дурсгал дээр болохоор аногчийн төрсөн өдрийг оруулсан заяо. Аа. Тэгээд 100,000-ыг төсөлцөн. Оо, ямар их мөнгө ээ. Тэн үүний клипний хувцас үс засал дээр болохоор нийлээд 600,000-ыг төсөлцөн заяо. Өөр За тэгээд халаасны мөнгөн дээр болохоор 7 өдрийн 30,000 заяа. Та. За. Тэгээд аногч 30,000. Тэгээд зөө. Тэгээд ингээд бүгдийн ингээд чинийх хэдэн байж л да. Тэг ингээд бүгдийн нэмээд үзэхээр сая 600 сая вообще ингээд нэмээд хасаад үзэхээр сая 670,000 ингээд үлчээсэн аахгүй юу? Аа. Тэгээд Пенс тоглоулагч сая 300 гэж бодож байгаа заяо. Тэгээд ингээд хасаад үзэхээр 397,000 ингээд үлдчихэж байгаа байхгүй юу? Тэгээд тэр үлдсэн мөнгө нь миний халаасны мөнгө. Минийх болохоор 799,000. Тэгэхээр нэг иймэрхүү л энэ та. Би яаж амар мундаг гаргасан л гэж өөрийгөө бодчих. Яг үед ажиггүй байсан. Урам уурлаа. Тэр халаасны мөнгөндөө хэр сэтгэл хангалуун байна? Арай биш. 7 өдрийн 30,000 хэрчээ. А өдөрт одоо барыг хэдэн дөрвөр юм битгэх гэдэг юм. 5,000. 5K одоо хоол идэх төв. Идэхгүй шүү дээ. Идэхгүй шүү дээ. Оюутан 7-8 мянгаыг л. Ер нь л манай сургуулийн олцолт юм аа шүү дээ. Тийм. Тэр чи 5K болох гэж юм. Тэгээд өдөрт ганц хоол идэхгүй ш тань гол бас. Тийм шүү дээ. Би гэртээ хоолоо хийж авч өгье гэх. Тийм үү чи тэг 7 хоног 100K төсөлчөөд өг.
100 кат ч одоо юу юу авах вэ? За хил төмс. Жимс. Жимс. Яг будаа гурил за байцаа төмс. За махыг бол зохицуулах нь лээ штэ. Өөрөө те. Дорн говьос хүнд унаанд тавиад үнгүй авчирч. Юу тийм ямар мундаг юм миний төч. Болж шүү. Тэр хүнтэй би өөрөө ярих юм аа гэдэг. Итгэ өөрөөр нь явуулна. Өөрөө тэр махт шүлөө олж ирэх юм байна. Зүйл хийгээд дуусгах лээ. Тагтлаан ч юм бол ер нь бол 40-50 гардаг хэвгүй. Тэгээ ус дулаан бол одоо өвөл болсон юм чи ер нь 80. Энэ саяхлаа 88 байсан. Тэгсэн хийдэгч 50 гинэ. Тогн бүр 23 гинэ. Энэ баг уцаас нь гэлдэхгүй баг. Шид зурхт морогтой хүмүүс сонсохгүй утдаг баг. Тийм ерөөс юу ч хийдэг. Таагаал бичсэн юм л та. Энд тэгтээ айгүй муухай гадуур хоолт гэдэг чинь гэр бүлэрээ хоол мол иддэг юм. Тийм шүү дээ. Entertainment кино мина үзэх те. Тийм байхгүй. Тийм байхгүй мө. Ганцаараа дээр хийдэг тавцээ. 40 кагаар юу их юм чи? Хаплт явж байна. Тэгээд амныг хоол идэв. Тэг яах тийсэн дээ. Үсээ чангалан та. Энэ сар дүүх дүүчаар дүүдэд пинц авч өгөх юм тоолт битгий. Тийм байх тий. Сайн гоо. Чи дээ нөгөө клипний нөгөө аксессуар ус мус гизэг дээ төсвлөөгөө зардал марл оруулсан юм уу? Оруул. Клип чин чанга штэ уянга би ч юм бас. Чангаа. Юу нь чанга байдаг л тий. Тийм миний төрсөн өдөр бас арай биш. Харин тийм. Тэр нэр арай биш. Хит хийж ирээ төрсөн. Чи яа дэ ичгүй иддэг дээ уянга дээр. Чи яа цог төсөлч чадчихна. Яана. Яах вэ ингэж амдэрлийн ирэхээр баг идэж болно шүү. Энд чи. Я пинт авахын тулд. За, ямар ч тач энэ 7 өдрийн хүнсийг 100 сая багтаах юм байна. За, тэгээ уянга дээр мэн өөрө багтаах юм байлгүй. Амжилт хүсье дүүлээ одоо. Багтаачаарэ. Тэг. Та бүхэн маань одоо өнөөдөр жингээ үтсчээрээ. Тэгээд намайг хэсэг хугацаанд энэ тараа ирэхэд жин Жин яаж өөрчлөгдсөн байхыг бүгдээ хамтдаа хураахны хайлт хийж. За одоо яста жингээ үзье шүү. Усаа савгаад одоо. Бидэд бол яг сардаа ингээд нэг хүмүүсээ суглуулчдаг. Тэгээд угаасаа сарын сүүлэр бол ингээд хүрхгүй тэгээд 7 өнөгтөө өдөр өдөртөө ингээд ногоомог авсны л амар идэг. Яг ингээд ногоо жимсээ яг ингээд хэрэглэхгүй муудахчих гад идэг болохоор шинэ юм авчвал амар. Төрсөн өдөр төр 100 ка төсөлдөнд нь бол би бүр амар гомдож байна. Бүр амар. Ер нь бол нэг вилоны л мөнгө авах байхгүй. Энэ доогуур үнэлсэн энэ цахилгаан дэрийнхаа мөнгийг өөрийнхөө хэрэглээ нэслэл өгөндө. Энэ лоногт болохоор энэ 100 мянгаараа тэгээд ямарч л ясан хүнсээ цуглуулалт үзье. Тэгээд болохгүй л тэгээд дараа 7 хоногаас нэмэндээ ота. За, амарчласан энэ 7 өдрийн мөнгийг хоёр гishtэ өгчихье зөө халаасны мөнгө юм. Тэгээд яах нь уу хараад бүр болохгүй л одоо нэмэхээс. Алуукейч. Яасан бэ? Нааш л да дуудаад багч. Яасан? За, 7 өдрийн мөнгийг өгье зөө. Оо, тэгээд баярлаа. Юу, наадхаа болохгүй чи гэрээд. Яа 30 мянга юм уу? Аа. Нэмэх юм уу чи? Одоо энэ дээр ингэ бичсэн юм чи одоо. Аа. За, тэгээд за баярлаа. Би хүрэх гэж хичээнэ. За, хичээгээрэ. За. Аниг дуудчихаарай тэгээ. Би ямар нэг захирал дээр орсон нэг юм. Цалин нэмүүлэх гэж байгаа. Яасан байх вэ? Та энэ сард их муу ажиллала. Бая 30 га. Тэг болох гэж хичээгээрэ. Яг хатаасны мөнгө гэж шүү дээ. Баярлалаа. Яах вэ нүгэ? 1500. За. Тэг ямар ч лээс одоо гарч хүнсээ цуглуулъя. Би энэ дээр 100 кагаар хүнсээ цуглуулна гэж бичсэн. Тэгээд одоо 100 каваад гарья да. Тэгээд надад нэг салтааны мөнгө байгаа. Салтаа юм. Ерөнхий ивент этгээч Байогая. Хамгийн сайн судлагдсан пробиотик. Ерөнхий ивент этгээч Мах имхэс хувьцаат компани. Дугаарын ивент этгээч Джек энд Джил. Хамтрагч Изи Кук.
би бацдаг бүгд хийгүү я бүгдэн чи ном дэм зүгсэт хийх чи нортос яат лэр зүгээр юм бэр нэлэхгүй 7 нэг юм чи о нүрний уу авш Ямар цүнх? Зүй. Ямар цүнх гинэв? Чиний мөнгөтэй цүнх хаач юу? Авах зүйлдээ анхаарад урдаа тавьсан цүнхээ алга болсныг асуухаас нааш анзаарсан ч үгүй. Эд зүйлдээ анзаарахтай хянуур байгаарэ гэдэг нэвтрүүлгийн багийнхан уянгаа бяцхан сорилтонд оруулсан нь энэ байлаа. Та нарыг бүр мэдээд юм аа. Окей, за. Могоо аль мэнээр үнтэн байна? Тийм ба шинэ гарчихна. Нэг авья. Чихлэг хүмүүс юм үнтэй юм уу? Тийм 8000 нэ. Хүү. Энийг одоо одоохон дуу байлё. Яжих мэй гэсэн 100000. Амтад хүмүүс авъя. Би юм хөлдөөсөн жимс авахыг хүсдэг байсан ч гэсэн манай гэр хөөс ерөөсөн хөлдөөсөн жимс авахгүй. Одоо авна. Тэгвэл 30000 гэж бодоод. Арын яа би сонгох юм яа. Инфилчингээс нэг цаг чихсэн болохгүй да. Өмнө нь юу нүн харж байгаагүй байна. Юм пинг юм уу чи. Кетчуп за кетчуп жоох уулсан гайг. Энэ лоо нэг тис чинь. Заплаа. Хит. Oh nice. Үнтэй байхгүй л энэ да. Тэгэд яг 200 мөнгө болчихов. Баран юм ахта үнийн заавал гарч байна. Тэгээд сайн боталтай яг хэрэгтэй л юм авах хэрэгтэй юм байна да. Өөрсдөө гараад өгөн юм өгнөөс аваад гараад тэгээд холынхаа материалыг авчиж бол болно шүү дээ. Заавал надаараа хулах гэдэг байхгүй. Заавал би гарч нэг хүмсээ цуглуулж нэг яв. Яг нэг тийм л юм хүсээд байгаа шүү лээ тэр хоёр бол. Уг нь бол өөрсдөө ингээд надаас мөнгө аваад тэгээд авах бол бүрэн боломжтой байхгүй юу? Таньш тийггүй. Вау. Нөгөө цүнхээ хаяхгүй яваад байгаа юм уу? Энд чинь угсаа амар хүнд юм биш тий. Амин тийм ээ. Яй. Аа, нэг юм надад авчи бас. Энэ одоо яах вэ? Энэ та нөгөө нэг дандаа намайг гинэг битээ авмаа уу гэх тийм дээ болохоор бүр зөрүүлээд. Өөрийнхөө жимснүүдийг л нэлээ авсан байх гэж би бодож байсан. Оо, тэгтээ би жимс бага авсан шүү. Баярлаа кофе авсанд. Кофенууд бүр амар үнэтэй юм биш үү? Тийм үү, тийм шүү. Тийм. 40-50. Оо, аваа та. Болж шít. Чи хүнснийхаа юмнуудыг авсан юм бэ? Тэгэд тэгээд ногоо авсан юм байна. Жимс авсан юм байна. Мас авсан юм байна. Идэрч яг мөнгөндөө хүрсэн юм уу? Хүрсэн юм ч юм тарай. Төлөлгөөнөөс их гажуудсан л да. 200 мянга. Юу 100 мянга. Энд чипс авсан. Тэгээд бас өнөөдөр яг уу би өнөөдөр босс ч юм болохоор тоорыг жаргая гэж бодоод. Тэгээд им easy cookie хоол авсан. Бэлтгэсэн ол. Яаж минь бол чанаа л болоо. Бүх юм билээ. Тоорыг өнөөдөр би ингэж хагин чи. Чи яаж бүх мөнгөнд нь ашиг чаш авчихгүй юм. Тэгвэл нэр амар байсан биш үү? Заавал хүмүүс хүмүүс гэх. Хоосик болохоор тоор хийгээд тэгээд мэдээж тоор хийн. Тэгээд би гоё зургт үзэнгээрээ чипс идэхгээд юм чипс. Би чамаг өөрөө хийж өгөх юм болоо гэж бодсон шүү. Аргаа нэг юм шүү дээ. Зүгээр хоолыг авч өгсөн юм байна шүү дээ. Тий.
хоолыг авч өгөөд. Баярлалаа, баярлалаа. Би нэг хоол хийдэг байсан юм аа. Энэ жилийн санаа хийдэг болчиход байгаа. Бүгд нь хоол хийх дурггүй. Тэгээд яалтчгүй манай хоёр ихч оюутан. Тэгээд би гэртээ төрүүлж ирээд тэгээд хоол хийхээс өөр арга болчих. Ерөн яг завтай нь бол байдаг. Тэгэд одоо ер нь дүүгээ ажил сурах зорилгоор уянгаа их байгаа. За хаал хийгрээг. Миний бол одоо тэтгэртэй гарах нас болсон. Уянгаа бол бодотоо хорог амирсайдаг. Тэг би бол янз бүрийн хоол идэнд дүн. Миний бараг гар хүрсэн болгоо амир амттай болчихсон шүү дээ. Бараг цай чанахад хүртэл амир амттай болчихсон. Ихтэн хоолоо хийгээгүй байвал ер нь бол яг их хэцүүхэн нөхцөл байдал юм. Байна. Баярлалаа юм уу? Амт чаач юу? Амт хүчтэй л нэг хөө. Энэ л хор сэрнэс. Тэгээд энэ л хор. Энэ шиг хамгийн муухай гэнэ хөч юу? Yes. Энэ хөч юу? Би мэн нэг. Гад гурла цуг идэхээс ш нь. Камер юм уу? Чихэнд хүмүүс. Нэн барбекю нэмт тавьж. Гэтэ битгуурд ярил зөндөө уу гоё юм бэ гэм үү? Битгуур ингээд хуц муцаа ингээд сольж өмсдөг ахгүй тэмгүүд бус дайлиг өгдөг тэгдгүү зодтолдог модтолдог гэдэг юм л нь ш. Тэгэд битгуурын дүрм болохоор зүгээр өглөө иртхийн ирц ирэн тэрний хуц муцаа юм. Мм таарх хувснууд энэ таарх хувснууд байна тийм. Минийх олын нэг нь таарад байдаг юм даа. Тэгэхээр таар л өмсчихдэг юм. Гэтэ би анаг хичээ нэг том хувснууд одоо амар шингээд гоё ирээдээд байдаг болохоор надад өмсөвч. Ерөнхийвэн тэтгэгч Мах Имхэс хувьцаат компани. Ерөнхийвэн тэтгэгч Магнезиум 400B комплекс. Таны алдагдсан ирч хүчийг нөхнө. Эвент тэтгэгч M-Mart. Kishidalia Mart Vision PR. Сайн уу? Сайн уу? Нэвтрүүлгийн дайжгүй юу? Нэвтрүүлэгтээ яаж оролцож байна? Оо, дайжгүй тэгээд баг үрхий гिचээгээл байж тш. За за. Баг үрхээсээ илүү гоё ухаантай үрээрээ заяа. За. А, тэрнээс гадна уянга нөгөөнийг урлагийн одоо ийм хүмүүст хувийн өнгө буюу өнгөний код айгуу чухал гэдэг багхгүй юу? Тэгээ их чинь чамд нөгөө гэрэл стайлын студ гэдэг тийм газар чамааг очиж уулзна гэж цаг авцсан байгаа. Тэг би ч амраа хаяг утасны дугаар бүх юм нь явуулчи. Чи очиад уулзаарай заяа. За. Чамд их хэрэгтэй мэдээлэл өгөх бах. Тийм бай. За тэгээд нэвтрүүлэгт нь амжилт. Тэг удахгүй болзый баяртай. За удахгүй болзый баяртай. За баяртай. За хоёлаа энэ дээр юу харах уу гэхээр ер нь одоо л хөл ингээд ороод давхраатай юм байна шүү дээ. Ийм хэр одоо ингээд одоо бараан болж байна тий. Хамрын уулз бас хэр бараан болж байна гэдэг. За нэг ганц нэг жижигхэн ингээд нэг сорив багаад энэ тийм тухан дээр юм харсан юм. Тэр сорив хэрэг тодорч ийн барааж ийн гэдгийг харна шүү. За ёо. Тэгжээж ер нь болоод одоо яг аль өнгөн дээр бид гэрэлтэж ийн альн дээр одоо цохимжгүй байна гэдгийг ялгаж харна гэсэн. Энэж босс маань хөдөлгчийн зөвлөсөн газартаа ирлээ. Өөрт тохирох хувцсны өнгө, үсний өнгө, зөөлт аксесс шивэр, үнэт эдлэл, металын өнгө гэд бүр нүүр бодолтондаа чи ямар крем, ямар тэн төрхөл тохиромжтойг мэрэгжлийн багийн нарийн арга техникээр тодорхойлуулж хэрэгтэй зөвлөгөө аваад амжлаа. Би бүр өөрийгөө бүр дулаанч биш, хүүтэнч биш тийм өнгөтэй гэж боддог байсан байхгүй юу? Гэсэн чи хүүтний арай зөөл өнгөнөөс юм биш. Одоо ингээд надад нэг өнгө гаргаад өгсөн юм чи тэрийг жимэлээр явуулаад тэр жимэлээр явуулсан ингээд зурмнуудаа сайхан харж байгаа гэнгээд яг таруулж байгаа л юм да. За би өөрөө хувийн өнгийг тодорхойлуулсан. Тэгээд одоо Улаанбаатар их дэлгүүр дээр ирээд тэгээд өөрөө яг өнгөнд тохирсон хувцсыг авахар ирсэн байна. Let's go. Coin Coast дэлгүүр тавтай
явдал заяо сонирхож байгаа юм ла. Би болохоор нэг иймэрхүү өнгө явцсан уу? Би бас би нэг сонирхож байгаа. Энэ хар дээр гоё юм уу? Энэ нэг тий. Ингээд өмсүүлээ. Хөр харагдах юм шүү. Тийм байна. Бараг идэр юм шүү дээ тий. Ийм оо тийм ээ. Тий. Идэр аяг өмсчхөрөө бүр аяг хөр харагдана. Хувцас өмсчих гараад ир. Нэг юм 600 болох юм байна. Хүрхээргүй л харагчин та тий. Энэ хоёр нийлээд хэд болж байгаа лээ? Энэ хоёр нийлээд 283,800. Энэ хоёрыг бол авъя заяа. За энийг аваад тэгээд гурыг бүлий. Jacket маань болохоор 30% хямдарсан байгаа. Тэгээд 278,600 болох юм байна. Тэнгүүд манайхс нэгдэр нэмэх нь 1 гээд урамшуул явж байгаа болохоор энэ шорт нь бэлгэн ирэх юм байна. Одоо яана? Одоо яана? Ямар балай болч ба. Тэхэр яах нь шүү дээ. Энийг авал бас энэ бэлгэн ирэх боломжтой юм байна. Затгал авъя авъя. За манай дэлгүүрийн зүгээс сонирхсан ягаан ослын бэлгэн дөгч гинэ. Воо баярлаа. Тэгвэл би одоо нэмж тэгвэл энэ шортыг авна. 417,200. Би тэгтээ амар үнэтэй олон гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь яа хямдэрсэн байсан. Тэгээд нэг дээр нэмэх нь нэг гэд. Яста баяжлаа би бүр. Оянга. Э? Нэшра. Нэшра. Нэг мэлчихв. За. Аа. Хоёр мэлчихв. За нёгийг илчхий. Ер нь бол одоо энэ номон дээр ямар ч ингэдэг сурчлага мурчлага ерөөсөө хийгээгүй байгаа шүү дээ. Ер нь хүмүүс ингэж сайн мэддэггүй байгаа шүү дээ. Тэгээ чи нэг ингэж жоохон сурчлаад өгнө гэж байх уу? Байхгүй шин. Тэг. Байлгүй явах тий. Тэгээ чи нөгөө нэг аль хэзээ нэг рил хийж өгнө гэд нэг аа нэг ихлүүлсэн үү? Би ихлүүлсэн байгаа шүү. Тий. Тэрийг одоо хийзээ. Тэгээ рил хийж өгнгүүтээ тэгээ жоохон бүүслэх мөнгө хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэд чамаас рил гараад дахиад мөнгө гарах гэдэг байхгүй юу? Гэтэ бас зүгээргүй бас их ч нас чамд юм бидлцэн. Үн зэ амар их юм. Мөнгнөөс баг үнтэй шүү. Бүгдэрийн юм уу минийх? Ааха. Тортой өрөө хоолоо хийлгэх эрх юм бичиг хамт тоглох эрх юм бичиг гадаа тоглоомын талбай дээр үү? Ааха. Дуртай зүйл авахлах хэрэг юм чи энэ болж шүү. Дураараа өмүүлэх хэрэг юм бич. Би тийм өмүүлээд идэггүй. Их чихийн хувцсыг угаахгүй байх хэрэг юм бич. Наа ч үгүй гоё агаас тий. За тийм ээ наа тийм. Удиртлаг ганцаараа эзэмших хэрэг юм бич. Нүрээ цэвэрлэхгүй алгасах эрх юм бичиг. Нүрээ цэвэрлэхгүй гэж байгаа зү би. Аа тийм ээ. Үглэхгүй хантлан унтуулах эрх юм бичиг. Нуруунд массаж хийж өгөхгүй байх эрх юм би. Юу? За за. Наач нэг л бас амар амдрал тийм тийм бэ нөө тийм бэ. Нэг өдөр ядчих хүн шиг амдрах. Тэгээ наа чинь бүр хугацаа жилийн дараа дуусгаар байгаа шүү. Үу, ташууд. Бинго. Харин бүсдийн мөнгө нь хит үлээ. Хитэд үлээ. Ер нь бол өдөр мөдрөөс л хамааран л та хэрийн хүн үзүүл хитрээсээ. Тэгээ эхний ээлжинд нэг 200 мянгад байв л яа.
Nice joke. Кати ойда би чи. Хоёр надаа 200 мянга үлдсэн билээ байна. Та 100 болгочих юм уу? 50 болгочих юм уу? 100 болгочих. За за. Тэ зөвшөөрсөн үү? Болцсон уу? Аа. Чи тэгээ рил мэлээж үлдвэч одоо ямар сони юм бэ чи? Тэр би бодол шүү яач юм уу гээл. Хүүхдийн уу? Ингээд аахгүй. Яач юм уу гэвэл бодоод аахгүй. Хөөхөн л юм ийж өгч мөрэй. Гэ энэ тэгээд хамгийн гол нь энэ одоо юу гэж байгаа юм бэ? Игчийнхэн хувцыг угаахгүй байх эрх юм бич гэж. Энэ одоо Речтэй. Ер нь игчийн эрх ашиг л ер нь явж байгаа л да. Тэгээд энэ эрх юм бичгүүдийг өгснөөр би яг нэг өөртөө биш нэг зүгээр суух нэг цаг зав гарна л гэж бодчих шин. Одоо яа юу юм га? Чиний мөнгөийг дуусгасан юм яа гэж. Юу нэш нэ? Эх тийм санаа бай. Миний хүүхдийн мөнгө байх шүү. Чи үлдсэн мөнгөнөөсөө зүгээр л юнивэшний мөнгө өгөх тэгэл болоо. Тэгёо. Би бас нэг санал төвшүүлж болох уу? За. Би зургийнхаа хэрэгслийг авмаар байна. Нэг биер байхгүй, цагаан будаг байхгүй, шингэлэгч байхгүй. Хоол гэдэл ер нь алай амар их юм байхгүй болсон. Чиний биеийн үчинд их таамир олон харагддаг байсан шүү дээ. Тэд нар чи ингээд ардаач дэхгүй. Түү. Бэчи. Хавчих дээ. Чохон толгоор гэдэг шүү. За, ерөнхийдөө бол биш дээ. Одоо бол яг бэлэн мөнгө энэ л энэ дээ одоо байна. Оо, болон болон бүгдийг надаа гэж. Болох уу? За хамгийн багадаа л шиг 50 юм уу 50-аас 70-ийн хооронд багадаа шүү дээ. Тэгээ одоо би яах вэ шүү дээ. Ганаад мөнгнүүдээ хуваагаад өгчих тэгээ чи өрөх юм байхгүй тэгээ амар шүү дээ ер нь бодох ч юм байна. Юу хэрэг? Араг наа чи одоо бараг л хүрхээр шүү дээ. Инновейшн дүүгэл тэгэл анаг гад дүүгэл. Инновейшн хийдүүлээ. Интернет чи кино үзэг бол 60 идлаа. Би кино үздэггүй штэ. 98 гарцлаа юм даа. Аа үзсэн штэ ч. 60. За 70-ыг яач заа юу? Биш 65. За. За. Өгч байгаад нь баярлалаа. Надаа биш юм уу? Интернет интернет. За. Чи нэг жоохон зангархтай зан гаргаад нэг бүр илүү хөгчиж бас болно шүү дээ. Болох уу? Тал юм. Тал л юм. Тий. Тэгээ 80 явах юм уу? За за. Хүргээ даа. Зурга зарахгүй л хийж хагас. Бүүснийхээ хойлоо 100 гэж тохирсон шүү дээ. Тэгээ одоо би яах вэ? Одоо чи зөвхөцүүл. Энэ гэрээг авч явж байгаа ганц хүн юм бол чи. Чи одоо үүснийг чи яг 100 л шүү дээ. Зат тэгэл ашгүй ашгүй уянгаад одоо ингээ захирагдах юм болчлоо гэх юм. Эсвэл ингийн. Эсвэл данснаас чи өөх юм уу? Угасаал тэгээд. Тэгнам. Эсвэл дуурлах. Харин бүр уурч. Харин ихэндээ айгүй юм наримтлалтайс одоо тэгээд тач бүр болох яаж тээ. Мөнгөч дуусч хоёр хчийн данамж танигдаж. Мөнгө дусаал ингэж шууд хаяа өчт юм бащ ингээд. За за за. Яста хитц. Нэжигт энэ хоёр бүр ямар их гомдол гарах юм бэ ёо. Мөнгө нэг сар бол бэ чадахгүй байгаа юм хта.
За би хоёр хичээгээ дагуулад орхон салон дээр ирсэн байна. Тэгээд удахгүй Мартин 8 болох гэж байгаа учраас хоёр хичээхэн арсыг баярлуулъя гэж бодлоо. Хоёр хичээгээ биш арсыг баярлуулъя гэж бодчихлоо. Ее. За баярлаа, баярлаа. Хайр тааж юм даа. Баярлаж байна. Тэнийг унтж байгаах гэж бодсон. Хөгшин унтах. Аман гараа. Хөгшин хүн унтах хэрэгтэй. Би олоо шүү дээ. Би ажилтай. За, баяр тээ. Бай. Орой уулзъя. За. Бистүүд орж дуучил. Тэгэд гоё гараа зав. Орой уулзъя. Ямар гоё юм баярлаа. Бид гурвынх нийлээд хэд болж байна уу? За, та гурвын гүн чиг шүглэх үйлчлэгээний төлбөр нийлээд 480 болж байна. Төлбөрөө яаж хийх вэ? Аа, шилжүүлч. Кубер. Билэн үү? Билээ. Нэг, хоёр, гурав, дөрөв. Сэтгэлээ би норкивэл итгэл мэн чи миний үүл юм шүү. Тэнгэр гэл хоцож ижиг нүдний минь ноч үсэн дунда сүүл юм шүү цохорлоо би бороог ивэл бүний мен чи миний солонго юм шүү. Энэ бол яг өөрийнх нь аяас чадвар. Энийг үнэлж бид нар хамтарч ажиллаж байгаа болохоос ш хин нэгэнд нөгөө нэг боломж өгч хин нэгэнд одоо нэг азтан юм шүү шалгуулдаг ч юм уу тийм биш. Уян дараахаа ерөнхийдөө аяас нь харж чадварыг харж үнэлж бид нар ингэж хамтарч ажиллаж байгаа. Гайгүйхоо гэрийнхээ санхүүг аваа явуучих уу. Гайгүйх. Тэгтээ хоёр их чиг битгий нэг тураагаараа байг. Тадорч чинь сүлдээ аавч руу залгах юм болох вэ? Нууцар бүг явуулаач гээд. Гайг би ч гайг баг. Та нар мэдж байгаа тий. Дуурдаг нэг ч байхгүй. Оролцогч босс уянх дарма нэвтрүүлгийн ихэнд пянц тоглуулагч авахар төлөвлөж байсан ч сарын дундаас гар утсаа солихоор болсон юм. Энэ хэрээрээ санхүүдээ илүү хяналттай, химнэлттэй байх шаардлагатай тулгарсан байгаа. За ингээ уянх дарма нэг сарын хугацаанд гэртээ хэр сайн босс байсныг хамтдаа явж харцгаая. Ерөнхий ивент этгээч Байогая хамгийн сайн судлагдсан пробиотик. Ерөнхий ивент тэтгэгч Мах имхэс хувьцаат компани. За сайн байцгаана оختуда ихчнэраа. За нэг сарын хугацаа яаж өнгөрвө? Давгүй юу? Давгүй. Яс яс дуу муутай. Яс. А жоох хэцүү л өнгөрлөө. Тийм үү. Яс. Уян дарын маань мөнгөнөр ч хатуу байв уу? Яс. Хатайла. Нилийн хатайла. Аа. Тийм. Тэгээд нөгөө нэг одоо ингэж зарцуулах ёстой зүйл тэгээд уянгагийн зарцуулдаг зүйл хоёр ч арай өөр байгаа шүү дээ. Тэнгүүд ингэж арай өөртөө давуу ихтэй болохоор ингэж урсгал зардал амирх гаргасан гэх юм. Аа, уянга өөрөө юу? Тийм, одоо клип милип нөгөө нэг одоо энэ сарын төсөв дээр орж ирдгүү юм зөнд өйдөг шүү дээ. Аа, тийм. Тэгэл клип, тэгэл одооний бит мит гэдэг юм амарч гисэн тийм. Тийм их сул зардлууд их байсан. Тэгээд өөрийнх нь бас өөрийг сонирхол их байсан баг. Ер нь манай уянга аявих мөнгө өрч тээ. Тэгсэн үү? Тийм тийм. Энэ нэвтрүүлэгт орохос өмнө л бид нар ерөнхийдөө нөгөө сарын төсөө тооцоолдгоо хэлсэн шүү дээ, тээ. Та нар тэгээ энэ нэвтрүүлэгт ороод нөгөө за ер нь бол нэг 5 сая хавцаа олж магадгүй гэх тэгсэн чинь тэр маань хаанаачгүй болж таарад. Ингээл яг хүн бид нар ингээл сурах юм сураад авч юм л та, тээ. Тийм ер нь бол ингээл
бичиж тэмдэглээд за их гарсан чамаг нөө их гарахаар ингээд ер нь өөртөөсөө жоохон нуух хандлагатай димэг гэдэг байл хасаахгүй. За зөв ийм их мөнгө өртсөн юм ч одоо ингээд дараа сард арай таны хяны ч юм уу тий. Ер нь бол ингээд сайн бичиж тэмдэглээд тэгээд одоо энэ дээр анхаарай ч юм уу энэ дээр ингээ энэ дээр илүү их мөнгө зарцуулаад байгаа юм гэдгийг бас тэгж бичиж яах л ёстой юм гэдэг. Зардлыг бол ерөөсөө баян хянжаах л ёстой тий л да тий. Одоо уянга дээр бол нэлээд мэдлэгтэй болж байгаа л да. Бас ингэдэг юм байна, тэгдэг юм байна. Хүүхдүүд ч мэдхгүй юм шиг хэрнээсээ цаагаар асарх ойлголт авсан байдаг байхгүй тий. За одоо бүгд дээр уянга дээрээ хүлээж аваа. Им гэрийн нэг сарын сангийн сайд боосыг оогтж авцгаая. За сайн уу? Сайн уу? За. Дэжгүй юу гинэ? Дэжгүй. За сэ нэрэ санхүүгийн тал дээр хэр өргөн мэдлэгтэй болов? Мэдхгүй юмнуудаа мэдэж ав. Яв. Яса. Гайгу мэддэг юмнууд л байсан шүү дээ. Тийм үү? Угаасаа юу? Тийм. Угаасаа л мэдчихсэн үү? Тийм. Тэгээ ямар хөө ер нь ингээд анх төсөөлжсэнээс чи хэр зөрүүтэй байв? Анх төсөөлөхдөө би үнэхээр гоё зүйл төсөөсөн. Гэсэн чин гоё биш юм байлаа яс. Гоё биш үү? Мөнгөтэй альцсан гэдэг чи хэцүү те. Хэцүү. Аа. Хэцүүсэн үү? Мөнгө нэг хэлийг ноош. Тийм. Одоо чи хоол авсан уу, хүнсээ авсан уу гэл. Аа. За одоо чиний жишээ нь төсвөд хэр зөрсөн харъя л та тий бүгд ээ. За тэгье. Аа, байны лизинг дээр сая 200, тэгээд цахилгаан дээр би 23,000 гэж бодсон чинь аа 35,000 гарсан. Тэгээд ус тулаан дээр 50,000 гэж бодсон чинь 67,000. Сөөх дээр 30,000 байсан чинь 40,000 байлээ. Гар утасны төлбөр 50,000, за 50,000 гараа. Тэгээ бусдан ч бол гайг. За юун дээр хамгийн их зардал гарав төсвлөөг? Аа, энэ сар тарин клиптэй байсан болохоор тэгээд клипэн дээр л хамаг мөнгө явсан да. Угэндэ угүй те угэлди уннэндэ урус мин унгундо улаан бас хунгундо. За ингээ уянга дээр маань сарын одоо төсвөн 5 сая төгрөгнөөс мөнгө үлдээсэн байгаа. Хэдэн төгрөг үлдсэн гэж бодож байна хоёр? 500 мянга үлдсэн баха. За 700. Яа. Come on man. Бас нэрэлсэн шүү дээ. За энд юм. 370 мянга төгрөгийг үлдээсэн байна. Үгүй яах вэ бас те? Болж л шүү дээ. Бас бүр үлдээгээгүй бол яана. Яг хоо ингээд манай нэвтрүүлгийн үзэж байгаа үзэгчид бас тэгэл уянга дайрын хувьд ч гэсэн ер нь мөнгөийг нөгөө олохоос илүү яаж зөв зарцуулах вэ гэдэг ухаан бол хамгийн одоо хэцүү нь байдаг. За тийм ямар ч тач энэ сарын хугацаанд бас өөрөө өөртөө маш том хөрөнгө оруулалтыг хийж тэ мөнгөтэй зөв харьцах ухаан суралцаж бас энийг төвөгшөөлхөөр ингэж манай нэвтрүүлэгт оролцсон уянга дайр дүүдээ маш их баярлаа. Тэгээ бас дэмжсэн гэр бүлийнханд маш их баярлаа. Тэгээ манай үзэгчид ч гэсэн одоо манай нэвтрүүлгийг гэр бүлээрээ үзээд хүүхдүүдээ ч гэсэн чи энэ нэвтрүүлэгт орвол яах вэ гэж бас асуултуудыг асууж байгаа байх. Тэгээ энэ үлдсэн 5 сая төгрөгнөөс үлдсэн 375 мянган төгрөг бол мэдээч чинийх. Энийг юунд зарцуулъя гэж бодож байна? Данс руугаа хийл гэж бодож байна. Ааха, үржүүлэх гэж бодож байна. Тийм, тэгэл хатгалаа. За за за. Мөнгийг үрэх биш, үржүүлэхийн төлөө амьдарцгаая. Хүү хаа. Би ч гэсэн энэ нэвтрүүлэгт орсон доо. Энэ баяртай байна. Тэгээд ирээдүйд мөнгөтэй харьцахдаа илүү туршлагатай болсон гэж бодож байна. Яг зөв, тэр л зөв тий. Манай нэвтрүүлгийн хамгийн гол чухал зүйл шүү дээ. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамт ясан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд орой бүрийг бас бидэнтэй хамт өнгөрүүлж, цагаа зарцуулж байгаад маш их дахин дахин баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. 1 2 3 4 Сэтгэлээ би наркивс итгэл мен чи миний үл юм шүү. Тэнгэрт ялцдаг жижиг нүдний минь ноч үсэн дундаа хийсэн сүүл юм шүү. Өөрөө бие дааж ингэж ерөөсөө ийм санхүүгийн үйлдэл гаргадгүй байсан өөрт нь бас илүү их юм туршлага олсон байх гэж бодож байгаа хгүй. Тийм, ер нь өөрөө ингэдэг өөрийнхөө төлөө мөнгө өрхөөс илүү бас гэр бүлийнхаа хэрэгцээнд ингэдэг өөрөө мөнгө өрч үзэж яах гэдэг чинь айгүй том зүйл шүү дээ. Хүсчээсэн юм авч чадаагүй ч гэсэн яг ингэдэг өөрийнхөө хэрэгцээг хангаад ингэдэг шинэ уран бүтээлтэй олсон болохоор би гэдүгэ чадсан л гэж бодож байна. Би л бие даасан. Том болсон юм шиг. Би нүргөө дайчгүй л барьсан гэж бодсон шүү.
хоёр хичтэй тийм хангалттай ч үн гэдэгт ер нь нэг өсөж сангахгүй хоноосон л гэж бодчихжээ шүү дээ. Тийм нэвтрүүлгийн туршид хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай. Намайг үсэж би бүр үлцгэн бүгд дур гэлцэн үгэндээ үгүйдээ